нэг цаан гэж ингэж гардаг. За энэс хойш бол 1786 онд чахар цан гараад 1811 онд бол 5 дугаар богдын хүрээнд цан гарсан. За хүрээнд цан гарах болсон шалтгаан бол мөс богдтой холбоотой. 4 дугаар богд бол одоо баг залуу төвдөс залгаж ирээд байгаа. Би тааруу байсан. Тэгээд 4 дугаар богдыг одоо урт удаан насдуулж насруулахын тулд энэ хүрээ цан гарсан шүү дээ. Тэгээд тэр одоо бэлтгэл ажил яваа 4 дугаар богд таалаа ингээд 5 дугаар богд дээр гарч ирсэн. Энэ одоо эрлэг номоо энэ одоо чахар замын гол дүр бол одоо энэ эрлэг номоо хаан чожо заман дээр гэдэг нь хоёр баг гарч ирж байна. За энэ эрлэг номоо хаан бол ийм өхөр толгой өхөр толготой ийм бурхан бий. За энэ бурхан бол одоо эрлэг буюу одоо санскритээр яма гэж хэлдэг. Шинжээ шид гэж хэлдэг. Ер нь энэ цан гарч байгаа шалтгаан бол хүнд одоо үхэл гэж байдаг, эрлэг гэж байдаг. Сайн хүний одоо хийсэн буян болоод нүглийг ялгадаг ийм одоо үйл ирэх шүү гэдгийг л одоо хүнд мэдүүлэхин тулд цан гардаг гэж хэлдэг. Яг монголчуудын түүхэнд нөгөө яригдж ирсэн ам дамжин эрлэг номоо хаанч гэдэг юм уу, яг тэр бүх дүрүүдийг болоод гаргаж өгснөөр онцлогтой. Яг амьдрал дээр ийм байдаг шүү гэдгийг бол тасгаж өгсөн л тасгч бол юм л та тийм. Ер нь энэ хүрээ цам гэж ярьж байна. Тэгэхээр хүрээ цам гэдэгэд нь баншиг наадам гэдэг бол бас монголчуудын хамгийн анхны наадам байсан гэдэг утгаараа дээрэс нь тэр наадмыгаа үзээд хүрээ цамаа үзчихнэ гэдэг чинь энэ жилийн энэ насны бас нэг буян хураачлаа гэдэг талаас нь бол монголчууд их сэтгэл бишрэлтэй хандаж ирсэн гэж ярьдаг. Одоо нэг төрөний ярьдаг цагаа үг юу чинь? За баншиг гэдэг үгийн тухайд бол бид нар бол одоо бас болгоомжтой хэрэглэх хэрэгтэй. Одоо яг энэ цагаас эхлээд бол үндсэндээ нийслэл өмчлөд юм уу одоо 10 дугаар бүлэг зориулсан. Энэ бол амьд хүнд өргөдөг. Батаршил өргөдөг. Мурт удаан асуулахын тулд өргөдөг. Ийм наадам яг оромжлоод ихүү одоо бид нэр хэдийгээр 10 дугаар богд маань задраагүй байгаа боловч тодроо задрах энэ таслахгүй тулд бас ингэж хийж болох юм л да. Гэхдээ ер нь бол одоо энэ тэнд бол нэг морь сонирхдаг бүх сонирхдаг хүмүүс бол нийлээд тэрийг даншиг наадам зохион байгуулдаа гэж ярьж байсан. Тэрийг бол буруу. Тэгэхээр одоо бол бас яг даншиг наадам нь бол яг тэрүүгээрээ зохион байгуулдаа. Тэр нь бол зүгээр баяр наадамч гэдэг юм уу, тэр үйл ажиллагаагаар явах нь бол чухал юм аа гэдгийг бол бас судлаачид бол энэ дээр бол дуу нэгтээ ярьж байгаа шүү. Тийм. Морь бүх сур гэдэг бол ерөөсөө л энэ майдер цам майдрын үеийн хавсраг байсан. Тэр бол ерөөсөө л анхнаасаа тамцдаг давхар. Энийг одоо соёл гэж үздэг. Соёл бол биш л дээ. Энэ бол зүгээр амьдрах харга юм. Ягаад гэвэл зүгээр одоо жишээ нь ягаад энэ наадам хийгээдэг юм бэ гэхээр наадамч биш. Цэрэг татлах юм ер. Тухайн цэргүүд маань одоо хэр хүчтэй байв, морь нэр урдан байв, хэр зэрэг мэрэгэн арах нь гэдэг маягаар цэрэг татлахын сорилго маягтай хийж исэн зүйл болохоос биш. Энэ соёл биш. Унам сон харагддаг хүмүүс хаанчлаа гэж тийм. Морь одоо хурдан морь гэдэг хүмүүс хаанчлаа. Тэр байга орнуудаа бол спорт маягаар хөгжчихсэн байдаг. А манайхан бол энийг бол одоо соёл гэж ойлгоод байгаа нь буруу. Харин энэ цамаа зөвөрлөн цамаа одоо өөрсдөө баталж аваад ингээ өөрсдийн соёлын Монголын онцлогтой Монгол цам гэж тустай юм цам хүрээ цам байна шүү гэдгийг бол одоо баталгаажуулж авах хэрэгтэй л дээ. Одоо үндсэндээ бүгд нарийн диктатор зурцуулж шашин хориотой учраас тухайн орн нутгийн жижигхэн хийдүүд хийдэг болохоос ингэж улсын хэмжээнд томоо хийдэг байхгүй. А тийм учраас одоохондоо бас тэднэр урд хятадын хувьд бол шашин тийм нааштай ханддаггүй учраас ийм соёлоодаа бол өөрийн одоо соёлын үгэл бүртгүүлэх тийм сонирхол бас байдаггүй байхгүй байгаа. Ер нь цаашаад монголчууд энийг бас соёлын үгэл бүртгүүлэх талаар бас тодорхой зүйлүүдийг төлөвлөсөн байгаа гэж ярьж байсан. Ялангуяа энэ бүрэн бүрэлдэхүүнээр энэ зүйлүүдийг бол бичлэг видео хальтнаа үлдээх нь бол бас дараа дараагийн дэлхийн үүд бүртгүүлэхэд бас том боломж бол гэдгийг бол зохион байгуулагчдын зүгээс тайлбарлаж байна. Тэгээд энэ хүрээ цам харайхын өмнө бол өмнөх ятлууд гэж асаа өчтөр бол тэр зүйлүүдийг бүгдийг нь хийх гэдгийг бол лам уургууд маань ярьж байна. Одоо энэ бэлэгдэг энэ дэлхийн том бурхан байна. Бид нар одоо сая одоо харсан тийм том очир байна бурхан гэсэн. Одоо хүрээнд ингэж дэлгэдэгсэн очир байнг бурхны зээх намдарын шиг олон байна л да. Одоо богд хааны ордын 8 метр өндөр
одоо гармавын 6 багш буюу одоо ялын цан байх дэлгэдэг тэр зэрэг нь одоо хатагдж байгаа. За тэгэл одоо энэ шава махи гэж одоо энэ бол одоо аж цамын дотор хамгийн одоо үзүүштэй ийм хоёр баг гарч ирлээ. За шава гэдэг нь бол одоо буг махи гэдэг нь үхэр юм. За энэ хоёр бол одоо хамгийн гайхамшигтай хөдөлгөөн. Хөдөлгөөний хурц. Хүрээ цамын хамгийн гайхамшигтай хөдөлгөөн бол одоо. Тийм. Энэ одоо хамгийн хурц хөдөлгөөнтэй. Тэгээд энэ яг энэ шава махи үед одоо хүмүүс бол наадмын чинь олон одоо цам үзэж байгаа хүмүүс бол анарч одоо энийг үзэх гэж их ойртдаг. Тэгээд тэр үед гарч ирсэн гэдэг шава махи бол ерөөс нь нисэж байгаа юм шиг хэлж байсан юм байна. Одоо олон сурвалжтай тэгж дурдсан. Тэгээд ерөөсө цамын баг нар дотор шава махи хоёр буюу одоо энэ буг өхөр хоёр байна. Газрын эзэд. Газрын эзэдийг одоо дарж байгаа. Үзэгч маань нарийн сайжиглал тэр хөдөлгөөнд гол утга учир нь байгаа гэж байна. За одоо яг хүрээ цамын хамгийн тансаг хөдөлгөөн гэж хэлж болох бүхрийн хөдөлгөөн болоод эхэлж байгаа юм байна. Энэ хоёр дүрэн хэдэн ямандал бүхэн хийгээд бүхэн чойжон нарийн зардал бүгөө эдгээр нь хүрээ цамын үүдийн хөдөлгөөн хортай зэсэгнүүдийн ихний зэсэгний өндөр болгон ергээ асуу тогшон байдаа амнан энэ замаасан хайсан байсны гэшигчих хийгээд хүн хүнөө хүнжийн үүдэг байгаа юм. Одоо бол энэ гэж ая байдлыг хэлж байгаа юм да. Гар хөдлөд гараар бүжгэлээд хөлөр хараагаад ингээд хийж байгаа юм төв. Төв цам Монгол цамын ялгааг төрөн бас хойдод толчгоо ярьсан. Тэгэхээр бурхны шашинтай орон болгонд энэ цам арих ёстой байна уу юм байна. Ер нь японч шин баяр хятад би төвхи дантаг гэдэг нь юмдан өсөлтийн усд чинь бүгд нь. Яг Монгол цамын бас нөгөө Монгол онцлог Монгол одоо хурцс зэг жаяг бол бас тодорхой харагдан ирсэн гэдэг. Одоо чинь гутан дээр харж байна. Одоо бидний харж байгаа Монгол гутс тийм үү? За энэ одоо Монгол гутс энэ бол улаан пүнсүүрийн шинжилсэн. За энэ гутлан дээр одоо энэ ногоон сарс оруулдаг нь бол ногоон сарс нь бол одоо энэ матрийг оруулдаг. Матар бол одоо ямар учиртай юм тийм бэхэр тэнгэр газрын хооронд буюу усны газар дээр нисэж байгаа юм. Бид тийм учраас заавал энэ Монгол гутс бол хоншоор нийтэн байгаа ногоонгийн сарс оруулдаг нь ийм учиртай та. Тэгэхэд бол одоо төвдийн замд бол одоо хамба гэдэг юм шүү дээ. Заанд бол одоо хоёр одоо хоншоортой ийм автобустай байгаа ч юм. За одоо тэгээд энэ торог бол их тансаг байсан. Ягаад гэвэл монголчууд өөрсдийн одоо энэ зөвхөн Монгол хаад мэдэл зэрэг сайн таж магна гэдэг торог гаргаад тэр торогоо бол одоо энэ юунд авах хэрэгсэл гэдэг цамын ууц. Тийм учраас одоо энэ цамын ууцны хамцоны хохмаа тэгээд энэ додиг мадиг гэж хэлдэг одоо энэ өндөр маш тансаглалтай. Үнэхээр тансаг байсан учраас одоо хүмүүс дуу алдаад дэлхийн олон хүмүүс одоо Монгол дэрсэн 19-р зуун, 20-р зуун дэрсэн хүмүүс цамын тухай чухалчтан гэж тэгнэ тийм очирд. Төв цам ярьсан энтгэлт. Энтгэлт бол яг одоо энэ хүрээ цам шиг бол ийм цам байхгүй. Би хэлсэн цам бол өөр анх төвдөд гарсан гэж тийм ээ. Шава махи бол одоо ийм сайхан тансаг хөдөлгөөнтэй еврейийн сэжиг дарах одоо
хариулах ийм үйлдэл бол сайхан гэдэг. Тухайлбал та өөрөө судлаач хүний хувьд бол гадаадад цам харийн хэрчлийг хаана хаана үзэж байна? Тэн дээр ажиглсан зүйлүүдийг бас тодруулаад ярихгүй. Би одоо Мялын гүр цамыг бол 2 жилийн өмнө Оросын Улаан гэгэний эд очиж үзсэн. За очиж үзэхэд бол энэ цам маш товчхон гараад тэгээд Мял богд өөрөө гарч ирээд одоо дуулдаг бүр дөөр шиг тийм цам үзсэн. За Юнхэ гүний цамыг үзсэн. За Өвшин зуугийн цамыг үзсэн. За ингээд олон газрын цамаас харахад бол манай Монгол шиг ингэж 100 гаруй баг гарч идэг энэ цам байдгүй юм байна. Энэ 30-аад 40-д баг гарчдаг. Тэгээд ийм олон их бүрээ ийм дуу төрөө харж байгаа дуу дарам гэдэг нь эдгээр энэ төр бол манайх хамаагүй таасан гэдэг юм байна гэж харагддгийг. Тэгээд сорын байлын энэ төр бол ингэж томор хийдэггүй лээ. Яг одоо UBS телевиз дээр бас сугаат харуулсан үзэгчд байж болох юм аа, орнотхийн, за нийслэлийн, за гадаадад суугаа. Тэгэхээр яг хүрээ цамыг бол UBS телевиз, босод NTV, TM телевизэд бас хамтран шууд дамжуулаг хүргэж байгаа. За энэ үед та бүхэн сэтгэлээ яаж бэлдэх ёстой, юу болох ёстой талаараас судалгаач маань дахиад бас та бүхэн танилцуулж байна. За одоо бол энэ Донгор намсраа гэдэг хоёр баг гарч ирэх гэж байна. За одоо энэ бол нэгэн эдийн засгийн маягтай ийм хоёр бурхан. За намсраа бол баян намсраа гэж. Хөөрэ буюу одоо эд байлгийн тэнгэр. За гонгор бурхан буюу одоо цагаан гом бүдгийн бурхан бол Хувлын хааны үед Монголын хааны ордонд орж ирээд эд байлгийн бурхан болсон. Одоо энэ сая өвлийн эзэн хашаа хаан хүүхдүүдтэйгээ явж байна. Гарч ирээд одоо ингэж сам өвчтэй Монгол одоо сайн шижир батар гэж байна. Гонгор намсрын 2-ын 4 цам. Хүвэ батар, шижир батар 2 маань энэ хүрээ цамын цамын туршид энэ хар хэрэмээс хамгааж байгаа. За одоо ингэж цаалын цагаан дүртэй нь бол гонгор, наадлын шар дүртэй нь бол одоо намсрын бурхан. Намсрын бурхан бол зүүн гартаа одоо эрдний зүйлэр бүүждэг ам цагаан холгон барьсан. Баруун гартаа бол одоо жанцсан. За барьсан байна. Жанцсан бол одоогийнхоо шүхэр юм шүү дээ, тийм ээ. Шүхэр. Яг энэ харж байгаа бол намсрын бурханы зүйл. Намсрын бурхан. Намсрын бурхан. Одоо яг манайх бол зэрүүн бүсийн газар учраас бол хөхөө өвхтэй бүтээдэг. Халуун газар бол нүцгэн. Тийм учраас нүцгэн намсрын монголч шүтгэн очир бол зэрүүн бүс тандирдаг учраас энэ эд байлгийн бурхан бол заавал ингэж битүү хөө өвхтэй өвч бүрэн одоо навс хуцтай ингэж бүтээдэгтэй. За одоо ингэж намсаа бурхан гарч ирэх үед бол энэ хашаа хаан одоо хадаг бариад одоо эд байлаг гоож байна. За энэ наадт бол одоо энэ гонгор бурхан. Одоо энэ гонгор бурхан бол одоо хургийн эдлэлийг тасалдаггүй. Намсаа бурхан бол ер нь нийтийн одоо буйны таслахгүй эд байлгийг сахих гэж үздэг. За одоо энэ намсаа бурханаас айд савж энэ хашаа хаан. За одоо гонгор бурханаас айд савлаа. Гонгор бурхан бол баруун гартаа хүслийг ангах чангамын нэгд нь барьсан байна. Зүүн гартаа бол энэ хүслийг ангах чангамын нэгд нь харагдаж байна. Намсрын бурханыг бол ямар утга учиртай гэдэг бол арай сайн мэднэ. Гонгор бурханы талаар бас тавьж байгаа юм да. Дэлгэрэнгүй мэдээ. За гонгор бурхан бол гонгор гом бурхан бол одоо гом бурхны цагаан дүр юм. 75 махкал гэж ярддаг их өнөр олуулаан бурхан. За энэ доторх одоо энэ гом бурхан бол гонгор бурхан бол сажийн ёсны үүдэлт Монгол дэлгэрсэн үндсэндээ одоо Чингис хааны үеэс Монгол бурхны шинд одоо орж ирсэн байдаг. Хувлын хааны үеэс яг үндсэндээ бол хувлын хаанаас эхэлсэн байдаг. Одоо энэ гонгорын бум гэх гээд яриад байгаа шүү хүмүүс, тийм ээ. Энэ бол энэ гонгор бурхантай холбоотой юм аа. За тэгээд одоо бас гонгорын бүмэнд тагтдаг хүмүүс бол одоо энэ үед бас сайхан хараад чиг буйна баярлаа чи одоо илбэг баян тийм амьдрал өгөөч гэж бас хүсчих болох юм бас, тийм ээ. Тэгээ энэ гонгор бурхан бол одоо энэ жилийн тухайн жилийнхээ одоо
эд байдаг малын ашиг шимийг одоо дийлэх нь тухайд л одоо гаргадаг юм цаналтай. Энэ хоёр бурхан маань бол тийм төв аягтай цанандаг. Яг л өөрийн хөвсөн хідэн зүр учраас эд байдгийг бүтээж, анхны төсөлийг бүтээж байгаа илрүүлдэгийн хөвсөн идэрдэг. Тэрээр нэг энэ гоо хоёр өдний дөрван моторсоо баруун гурван моторсоо хөвс бүхэр хөвсөөр ерсэн гурван орны буудан гэрэлж таамар хандмал нэрсэн зэргийг зүүн гурван моторсоо гурван ерсэн хамгийн чинь ерсэн дээр хураа намахсан гурван үзүүс тэрээр ерсэн хөвсийг ерсэн дээр хураа. Судалгаанаас харахад бол там арийн хөсөл нь жилд нэг удаа явагддаг. Тийм, жилд нэг удаа зуны сүүл сард бид нар 1999 онд 4 сарын 23-нд гаргаж ирсэн. Тэгээд тэр өдөр бол одоо бидний ярьдаг туйлаад зэхэл юм том том хэрэгтэй цааш ороод тэгээд тэр үеийн цам зэргийж ирсэн. Одоо Сэрэтруга уран данлангой гэдэг манай одоо гандын дээд сайчуд байсан. Тэгээд тэр хүмүүс манай хүрээ зам анх удаа цастай бартаа гэж манай хүчин хүмүүс ярьжсэн та. Өнөөдөр бол одоо манай цамыг одоо зэргэж исэн уран данзангаа зээ хөөс ирсэн димэд болоод одоо Сэрэтругын шив тарчин гэж одоо дөнгөлцсэн юм даа бас энэ дандж байна. Өнөөдрийн цамыг бол одоо бас гандан эдийн хансар буюу одоо дэд там хамаар амбарыг олон жил ажилласан одоо олон намын зүрхүүдтэй нилийн эрдэмтэй л амгалан лам маань амтж байгаа. За одоо ингээд энэ эд байдгийн бурхан бол ингэж ерөөсөө энэ бид нар бол бурханыг дургаар нь дарсан болохоос яг ингэж бие дээр бодитор юм яг мэдэхгүй байгаа шүү. Үзэг байгаа шүү тийм ээ. Энэ одоо жилдээ нэг удаа монголчуудаа ингэж үлдээд одоо бүхний одоо буян заяа ад замны шиг ингэж ивэж данаа гэж ингэж цамнаад ингэж ордог юм бол таа. Энэ үед бол одоо хүмүүс их хураал даллага авдаг. Хүчний хүмүүс бол даллагын сава авчирад одоо энэ даллага. Тэр нь зан үйлс дээр хийдэг байсан байдаг. Яг там харайхын гол утга учир нь юунд байд юм бэ? Хүмүүс бол буян хураанаа л гэдэг тэр үед нь сайхан зүйлийг бодох ёстой гэсэн ийм л өөрсдийн хинжээнд л ийм бишрэлтэй байдаг шээ. Энэ бол сэтгэлийн хамгийн том засал. Ягаад гэвэл хүн бол хэзээ ч өөхөшгүй гэж боддог юм байна өөрийгөө. Өөхөхгүй гэж боддог юм байна. За тэгээд энэ бол хүн бол одоо тэр цамыг үзснээр газар орон хүн тэгэл энэ сав шингэрч тэр чигээр одоо ариусч гэгэрдэг гэж үздэг. Тэг энэ утгаар нь бол ерөөсөөр жилдээ бол одоо цам майдрт заавал очдог. Хүмүүс үздэг тэгээд үдсээр бол нэрээ одоо би чинь мөнх сүхэн шүү, үгүйр шүү, хүнд өглөг өгье. Дандаа тийм сайхан сэтгэл хүнд үлддэг байж тээ. Яагаад гэвэл өнөөдөр бид нар бол тэр бурхны шишний сонгодог утга зохиол буюу одоо энэ бурхтын түүх намтыг нарийн утга учирыг нарийн мэдхэ болцоочс бид нар урлагч хараад байна. А гэвч үндсэндээ бол одоо жинхэнэ мэддэг хүмүүстээ бол энэ маш том засал юм. Гэр ном гэдэг бол ер нь сэтгэлийг засах зүйлийг ном гэж хэлж байгаа юм шиг татаж сэтгэлийг оймруулах юм уу хүнд одоо шунал тачаад үзэх биш сэтгэлийг засаад сайхан одоо номын явдал номын ухаарлд хүргэдэг тэр зүйлийг ном гэж хэлдэг. Энэ утгаараа бол энэ бол уншдгүү сонсдгүү үздэг ном. За тэгээд одоо манай энэ цамын тухай бол Хэжнийвс хаш бол Оросд маш их судсан. Оросд бол одоо энэ яагаад Оросд их сайн судсан гэхээр энэ Хурадын бүс нутгад бол одоо манай их хүрээнээс авсан цамтай нэг хийд байлаа шүү дээ. Энэ бол одоо галууд нуруулсан гэж одоо энэ хүшиний ойлгож гэж бидний хоошо явахд байдаг. Энэ татсан бол их хүрээнээс манай яг жахан цам гардаг гэсэн. За одоо Хурадын гурван эртний гурван том хийд байна л да. Санагийн татсан анын цоглийн татсан одоо энэ юу болов галууд нуурын татсан гурав бол хамгийн эртний хамгийн одоо гэж бүрэн цам гарддаг гэсэн гурав хийдэг үздэг. Хүрээ хүрээд ихтэй. Ер нь бол их хүрээнээс дэгээ авсан Монголд бол 100 орчим хийд байсан байна гэж үздэг. Одоо энэ олон аймаг сумууд 700 орчим хийдэг. 100 орчим нь хүрээд ихтэй.
там харих ёслол босхын өмнө бол тодорхой бэлтгэлүүд хийгдэх ёстой гэж өчтөр болоод ярьжсэн. Тэгэхээр там хараж байгаа өдөр за маргааш нь ч байд юм уу ямар нэгэн дэг жаяг ёслолуд хэл байд юм байна. За одоо гарч иж байгаа энэ хоёр баг байна. За энэ хөх лагшинтай энэ бурхан бол одоо бидний энэ сая бидлсэн байгаа очирвэн бурхан шүү дээ. За энэний цаадад одоо гадаа арслан тэргүнтэй бурхан бол сэндэн гэдэг юм бурхан байгаа. За энэ хоёр бурхан бол үндсэндээ энэ очирвэн бурхан бол та бүхэн мэднэ Монголын даас бурхан гэж хэлдэг тийм үү тийм амар амгалан өчтөр тахилхын хийсэн өчтөр тахилхын хийсэн тэр бурхан байна. За сэндэн бурхан бол одоо мөн одоо номын сахиус за одоо Монголын бол энэ нуус тарины шашин одоо богдын нуус шүтэн байсан. За энэ гарч ирж байгаа энэ баг бүрд бол одоо хашаа хаан буюу тухайн үед одоо хэвэн амбан гэж Монгол сууж исэн энэ бурханы шашинтай манж одоо бидэнтэй Монгол хүсааны хүн одоо энэ хүрээ цамын баг маш хөргөл бай цөгдөг байж тэр уламжлаар бол заавал одоо энэ хашаа хаан буюу өвлгийн эзэн бол ингэж одоо бурхтад хадаг өргөдөг ийм уламжлалтай. Сэндэн бол ер нь энэ эхлэгний нууц тарины шашны ер нь гол нууцыг барьдаг юм бурхан л да. Тэгээд энэ очирвайн бурхан ч гэсэн өөрөө бас одоо нууцын мундаг шүтэн шүү дээ. За энэ утгаар нь бол одоо энэ хоёр бурхан бол одоо нууц буюу одоо өөрийн тааж танигдшгүй тэр дайсныг дарах ийм одоо зан үйлийг сэтгэл доторх. Ер нь ингээ харахад ингээд хүнд нүрэлж байгаа бүх зовлон бэрхшээлийг одоо төрөл төсвөрээр нь дааж байгаа юм шиг боловч энэ үндсэндээ бол цаана. Тэр ийм муу үйлийг хийж болохгүй шүү. Одоо чиний хөх лагшинтын очир байныг харсан багийнуд харснаар би одоо Монголынхан эсрэг юм гэж болохгүй шүү. Би гэх юм уу. Монголыг даасан бурхан гэдэг нь утгаараа тийм. Тэр утгаар нь бол одоо их сайхан сүсгэлтэй байж. Одоо бол яг энэ гарч иж байгаа бурхтаа тус тус нь ямар учиртай бурхан бэ гэдгийг бол одоо бас сайн мэдэхгүй нь яваа яванда дараа дараагийн жилүүдээс болоод энэ гарч ирж байгаа энэ баг цам тус бүрт бол сайхан тайлбар хийгээ тараагддаг болох баха. Одоо бол энэ ажил сайхан сэргийх зам руугаа орлоо. 1999 онд 16 жилийн өмнө одоо хүрээ цэмээ дахин сэргэж байхад бол цөөхөн хэдэн фоточ одоо манай энэ цацрагт гээд зурагч аваач өгөөд зурагч за тэгэл манай UBS-с гээд ганцхан камер байгаад тэр 4 сарын 23-нд гандан хэдэд самнажхад бол одоо 200 хүрэхгүй юм гэжсэн шүү дээ. Гэтэл одоо 16 жилийн дараа бид нар ийм сайхан том зай талбай, ийм олуулаа, ийм одоо ийм санааны хөтэй хийнэ гэдэг бол манай бурхны шашин цааштай дэлгэрэх. Бурхны шашнаар дамжаад энэ бурхны шашны соёл, бурхны шашнаас одоо Монгол улсын одоо монголчууд бидний өөрсдөр овгддаг энэ соёл дэлгэрч байгааг юм. Дэлгэрэх нэг ийм сайхан шалтгаан өсөлт бүрдэж байна гэж би энэ хараад байна. Яг зуны сүүл сард ингэж цам арих ажил хийж байгаа нь баг 100 шахам жилийн дараа одоо хийгдэж байна гэдэг бас Монголын бурхан шашны төв гандан тгшлэг хийдэс болоод бас тодтогч хэлж ирсэн. 1999 онд болоод хийжсэн. Түүнээс хойш 16 жил бас өнгөрсөн байна. За манай Монголд болдөг энэ хүрээ цамуудын дотор бол одоо хамгийн тансаг нь чахар цамтай адилхан. Манай хүрээний цамаас бас арай жахаа өөр тийм цам байсан. За тэр цам бол хамгийн сүүлд 1936 онд гарсан. 1936 онд бол Эрдэнэ цогийн цам хоёр удаа гарсан. За энэ Эрдэнэ цогийн чамбан байсан одоо жим тасарваа гэж одоо хамгийн сүүлийн чамбан бол хэдхэн жилийн өмнө тааллууллаа. Ер нь одоо цамд ангаараа бүжиглэсэн цамын тухай судалгаанд одоо оролцоод бидэнд одоо хармгүй хилж өгч тусалдаг байсан одоо дээд чул муурай чул мөн одоо тааллуулаад цөөхөн хэдэн жил болж байна. За тэгээд эндээс ингээ харахад бол тэр 1936 онд хоёр удаа гарсан шалтгаан нь нэг удаад бол яг одоо өөрийнхөө гардаг цагтаа гараад нөгөөхт нь бол одоо тухайн үеийн одоо Оросын Москвилим гэж ярьдаг шүү дээ. Москвагийн одоо киноны баримт киноны хүмүүс гэж юм хүрээ цамыг бичиж авсан байдаг. Ингээ энэний дараа жил үндсэндээ хэлмэгдүүлээд одоо Монголын хамгийн сүүлийн одоо цамыг бол гаргаж гаргасан нь бол одоо тэр хүрээ цам Эрдэнэ цогийн цам байгаа л да. За тэгээд үндсэндээ энэ бол одоо 36-7 оноос хойш тасраад 99 онд сэргээд ингээд арайч 100 жил болоогүй байгаа. Гэтэ бол энэ олон жилийн туршид
одоо Монголд ирсэн хүмүүс урд нь ирж байгаа ирсэн хүмүүс бол одоо цам гэцүүл байхгүй бас бурхны шин байхгүй болсон гэж ойлгодог гэсэн. Тэгэл тийм юм шиг ер нь одоо нэг удаа сэргээд олон жил гарч чаддаггүй олон жил гарч чаддаг бол олон шалтгаантай л да. За одоо наан байгаа энэ чөгжин жоно буюу зүгийг сахиж бурхны хар сүлд байрцсан сууж байна. Энд бол одоо 408 зөвшийн одоо ичтэс гадна одоо манай хүрээ дөрөн уулын савдгууд харагдж байгаа. Дөрөн төр заан тэргүнтэй бол одоо Чингэлтэй уулын савдаг штэ. Ичэн байна. За одоо бол одоо хом сам хоёр баг гарч ирэх гэж байна. Энэ бол одоо гайхамшигтай да манай гом. За гом бол одоо гом махкал буюу одоо 6 мотор тэн гом бурхан гарч ирэн. За энэ бурхан бол хамгийн анх Монгол улсад дэлгэрсэн. За тэгээд Монгол улсын төрийн шүтэн бол гом махкал байлаа шүү дээ. Одоо мянган дан алтаар бүтээсэн өөрөө өгүүлэгч махкал бурхан гэдэг бол одоо Монголын төрийн 3 эрдэнэ гэсэн. За үүний дараа бол мөн одоо хасхуу тамга алтан ганжур. Энэ гурав бол одоо Монголын төрийн 3 эрдэнэ байж ирсэн. Амбадрос янжин хамбарны багшин гэр ирээр сайн гадвын 1000-ийн шашин бүрийг хамгаалж Монгол төмөйг жилийн дөршийн үйл явдлыг байдлууд хэмээн үзэж хангалттай. Тэр нь хангай нуурын орчим дээр нь одоо энэ цам бол бас хангай нуурын өмнө хаан байгаа энэ бүс нутгууд бол одоо энэ намын гээний дэгтэй, заяын дэгтэй энэ хийдүүд бол гом шүтээнийг бол шүтдэг. Энэ гомбыг бол ер нь гом шүтээнтэй бурхан нишний сүмүүд хамгийн эртний сүмүүд байдаг. 15-16 сүмүүд одоо анх үүссэн. Тийм сүмүүд бол ерөөсөө энэ гом шүтээнийг бол шүтсээр ирсэн байдаг. За мөн одоо сая өглөгийн цаа хашаан ам бол хадаг өглөө. Натугс уул савдгууд бол бас утга учиртай өчтөр ганц томр гавжийн тайлбарласнаар бол очирван одоо шүтэнтэй батхан тэнгэр хайрхан гэж ярьж ирсэн. Тэгэхээр нөгөө хайрхнууд манд бас яг энэ нэгэ даасан жийт юм тим шүтэнтэй гэдэг талаас нь бол утга учир байдаг юм шиг байна. Энэ самын багийг бүтээхэд бол одоо монголчууд маш их онцгой анхаарч хэмжээ гэдэг нь хэлдэг. Та нар бид нар мэдэндээ одоо ил захт маркн дээр үүдэг одоо шүрэн баг үүдэг жамсрангийн. Энэ бол үндсэндээ 40 орчим хил дан шүрээс бүтсэн одоо ханц Монгол улсын хошгон үнтийн дорсод орсон сайхан бүтээл үүдэг. Тэг энэ одоо эндээс үүсгэхэд бол яг ихээр одоо энэ сэлэн барьж гарч ирээд хилдээд үүсгэсэн байгаа гэж байна. За тэгээ утахгүй гай. Ирэх мөч үзэгч тав хүндээ харуулах болно. Замсан одоо өөрийн 8 өвгөдөө эсвэл гарч замд цамалтаа. За энэ зам бол одоо энэ Хөгнөн хийдийн доотлох Эрдэнэ амын өрөө гэж байна шүү дээ. Одоо Булган аймгийн сансар сумын хүчтэй. За тэнд бол одоо гардаг жишээтэй байх. Тэгээ нэг хүмүүс бол хэлдэг л одоо энэ бүхний шишний зам бол үгүй яагаад ингэж зэвсэгтэй байт юм бэ гэж тий. Тэгээ энэ бол одоо иглийн биеийг тасдаг энэ отох сэлэн биш юм аа. Муухын арга хөг арилгад. Ийм одоо билэгтэй оромжулж ингэж хийсэн юм сэлэн байгаа маа. За гом сахиус бол одоо олон үеийн туршид ер нь Монголд бол хамгийн удаан шүтэж байгаа бурхан гэж хэлж болно. За энэ үднэс нь бол хүрээ цаанд бол одоо хэдийгээр бурханы шинтэй төвд Монгол улсад ажилхан боловч гээд бидний өөрсдийн түүхтэй холбоотой. Монголынгийн удаан жаргалынгийн Хурдан Хэрмөр 21 номерт Төв аймгийн Борнуур сумын Арья Чулуун Баатарын Thank you.
хамгийн үед одоо манжин дарал. Энэ манжин дарал гэж нэрлэж байгаа энэ үе бол Ян улс гэдэгтэй адилхан Монгол овог ухсаатнууд их том улс байгуулсан ийм цаг үе. А тэгээд нэг тийм том улс бий болсон байх үед одоо Монголын соёл их хөсөөлөгдсөн байгаа юм л да. Тэгээ яг энэ утгаараа бол манчин улсын уяд бол одоо яг тэр дарагдажсэн гэдэг бол нөгөө бидний хувьд нөгөө түүхийн орчин үеийн шинжлэх ухаанаар тэгээд байгаа тус дарагдажсэн зүйл ерөөсөө байдаггүй. Биднээс авч ирсэн одоо татвар гэхэд бол жилдээ нэг удаа 9 цагааны бэлэг авч ирсэн байна. Тэгэхээр бидний үндсэндээ энэ алтан ургийн ноёдод өөрсдөө газар нутгаа мэдээд ард иргэдээ мэдээд ингээд байх энэ үед бол Бурхны шашин хөгжихийн хамтын гарч исэн олон соёлын нэг бол яхахгүй юм зам. Энэ олон зам дотор бол энэ хүрээ зам байгаа. За одоо энэс гадна би бас эрвээхэд зам, гэсрийн зам гэдгээр л одоо олон замууд бий дээ. Одоо шинэ гэсрийн зам гэдэг бол одоо шинэ өнгөрсөн өвөл одоо манай Монгол залуучууд бүх хүмүүс нэг гаргаад ирсэн гэсэр зам гэдэг ааш тийм ээ. За энэ хүн бол одоо Далай Жанхор ангийн 53 нэг хийдийн нэг болох нь. Далай Жанхор ангийн одоо шөнийн хүн. За энэ хүн бол өөрийнхөө хийд дээр бол гэсрийн зам гэж гаргасан. Гэсрээс. За мөн ноён утгатын одоо гаргасан сарын өхөний намтар юм тийм. За энэ мэтийн одоо ингээд уран зохиолын том уламжлалт сонгодог зохиолуудаа бариад одоо ингээд цам гаргах бол маш олон юу байж тийм гаргадаг уламжлал байж дур дураараа гаргаж байна. За ингээд хийд хийдийн одоо цам болох онцлогтой байсан л да. За энэ дотор одоо сонин сонин цамуудын тухай ярих юм бол Арангай хайрхан суманд Нямжуу гэж одоо бас цам зүжгэлдэг байсан хүн байсан. За энэ хүн бол өөрийн ярьдгүйсэн би Багдад бол Мялын цамд гардаг байсан. Тэгээд Мялын цам одоо гарч бүжгэлдэг байсан гэж гардаг юм. За тэгээд Мялын цам гэдэг энэ цам маань ямар учиртай юм бэ гэхээр сүүлийн үед бид нар одоо энэ Мял Угдийн намтар, Мял Угдийн буманд бол Мял Угдийн дуулал гэдэг зүйлийг их ойлгодог боллоо, уншдаг боллоо. За энэ Мялын буманд дуулын дотор бол одоо Анчин Гомдор жим бүлэг гэж нэг бүлэг байна. За тэр бүлэг бол ямар учиртай бүлэг юм бэ гэхээр Анчин Гомдорж гэдэг хүн бол одоо ан нохоогоо дагуулад найзтайгаа ан хийж яваад бол нэг буг шархтууч. За тэр шархтсан буг бол яасан гэхээр тухтаж яваад одоо би ууланд бисгэдэг сууж ирсэн одоо Мэл богдын хормой дагуур шуургаад орсон амин суугаад ингээд ирсэн одоо тэр Анчин Гомдоржид бол тэр Мэл богд ертөнц мөнх ус одоо энэ Мусын тухай одоо номлоод ингэснээр бол Анчин Гомдор жигтэй өөрийнхөө зэр зэмс хийг өгөөд морио өгөөд нэмэлээ өгөөд за ингээ өөрийнхөө нохойг өгөөд ингээд бол сая бурхны шашинд орсон тухай энэ цамд гардаг. Энэ бол одоо харилцан дуудаг бие нэг одоо ном мэтгэж дуудаг юм дөөр мэгтэй энэ цам байгаа. За энэ цам бол одоо Монгол ихэд бол одоогийн байдлаар бол 20-д сүнийд төв алах юм гэдэг. Одоо байсан гэдэг нь ингээдээд байгаа. За Усын одоо дөрөвдийн дижиталгийн хэд бол одоо энэ самын зам гэж байна. Самын зам байсан байна. Ялангуяа одоо энэ баруун Монголын уламжлалт бол бас маш их зам байсан шүү дээ. Цамын тус эрдмийн талаараас тодорхой зүйлийг өгүүлье. За цам хараж байгаа өдөр аймаг хошуудын ноёд гутаг товлгаад хар шар мөргөлчм сүсгтэн олон ихээр цугдарч өөр өөрсдийн аврал даатгалаа үүддэг байсан ийм одоо түүхий. Цам бол бурхны шинэ нууц тарины очирт хүлэгний хатуу үлийн анхааран авлагын ёс жаягт бүжиг бөгөөд цамыг үзэж нүүр учирсны сүсгийг татаж нүгэлт нарыг зүрхшүүлэн сүрдүүлнэ гэж бичсэн байна. Дотоод уншлаг бэлтгэл цамчид догштын баг хувцас өмсөн барьц хэрэгслийг барьж догштын дүр байдал ороод цамнын хараснаар гадаад ортод тотхор болох хар зүгийн лус савдгийн хорлол зитгэр шулмын гай цэр аюул хөнөөл барчид цаадыг хүчээр даран сүнөөдөг үлдэн хөөдөг намхтан эрхэндээ оруулдаг байна. Мөн дотоод түйтгэр болох элдвийн өвчин зовлон муу сэтгэлийг амарлуулдаг гэнэ. Түүгээр уларан цам цамнахын үдэн залбираас хойтын төрөл там тэргүүтэн муу заяанд үл төрдөг гэж ийм зүйлийг бол бичсэн байдаг. За одоо дараагийн гарч иж байгаа энэ баг бол одоо сам бурхан. За сам бурхан бол Шридива санскритаар ширэндүү гэдэг учраас одоо энэ амбуулаас ингэж арчээ. За монголоор бол одоо цэргийн охин тэнгэр гэж хэлдэг, багч гэж хэлдэг. Бадам махсарч болно гэж.
За энэ бурхан бол одоо хул шаргал зуу сүнсэн ийм бурхан юм. За энэ одоо төсрэн дамжин сэнг дамжин буюу одоо матар тэргүүнтэй арсан тэргүүнтэй ийм хоёр дангуултай ийм бурхан байна. За энэ бол үндсэндээ бол одоо энэ хам бурханы одоо дэгэрсэн түүхүүд бол энэ мөнлөн цоо гэдэг тийм далайтай холбоотой. Тэр далайн төв төнд одоо мусан хой шуурганд дайрагдаад ингээд бол Лам бурхан. Лам бурхан тахиул гээл монголчууд ярьдаг шүү дээ. Тэгэхээр энэ бас цаана нэг бас бүх үчирийг агуулж яадаг. Одоо цагаан сарын шүний битүүний шүн одоо уншдаг Цэтэр ламын хорл байна. Лам бурхан бол одоо Монголын энэ олон газар ялангуяа энэ томоохон нуур гол устай осын иргэн тойронд байдаг хийдүүд бол дандаа ус бараадж байдаг. Тэгээд тэр лус буюу усан доторх одоо усны эздийг бол одоо энэ усаал юу яаж байгаа шүү дээ. Харагдаж одоо ус хүндтэй байлгаж гээд одоо энэ бол сам бол хүндтэйгаа цанах гэж байна л да. Энэ одоо сам бол одоо им бурхан хомп бол Битүүний өдөр монголчууд нөгөө лам бурхан одоо гэж нөгөөд мөс гэрээхэ татган дээр тавь чандаг юм бас яс байдаг. Энэ нь бол бас энэ бас хичээл холбогдолтой л. Тий, тэр шинэ одоо замб твийг эргэж явуулдаг одоо тийм номхтой тийм ээ. Энэ бол монголын аргагүй одоо хуучны уламж гэдэг зүйлээс харагдаж байгаа юм да. Ялангуяа одоо бурхны шашин суддаг юм, цам суддаг хүмүүсээс манай энэ монгол хүрээ цамын одоо энэ гарч байгаа диг цагаан дэс дарааллуудыг харахад бол үнэхээр одоо гайхамшигт. Одоо зарим нь бол би одоо хилээр өгүүлж чадчихгүй. Тийм одоо нарийн утга учиртай. Заримдаа бол одоо бас ингэж зэрэг бодоод бас нэрлэх маарч байгаа.